Соёлын спорт аялал жуулчлалын яамны соёл урлагийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга оргилыг үүрэгт ажилласа халагдсан төрийн албан хаагчийн шалгалтанд тэнцээг өгөх мэдээлэл цуцагдсан. Бид энэ талаар тус яамны төрийн нарын бичгийн дарга алтан гэрлээс тодорхойллаа. За одоо уур мэл ажилласан жилээс юм биш юм байхгүй. Ер нь бол төрийн албаны тухай хуулиар яамны мэргэжлийн хэлтсэн газрын дарга бол төрийн албаны шалгалт өгч осын төрийн нөөцөд бүрдэгдэж төрийн чихэн албаа ахлах ёстой. Энэ утгаараа бол манай яам соёл урлагийн бодлогын хэрэгжүүлэх газрын дарга дээр бол самар шиг арга зарласан. Өөрөөр хэлбэл аргагүй арга бол төрийн чихэн албаа ахлахгүй төр орлого гүйцэтгэх байсан гэсэн үг шүү дээ. Тэгээд энэ зарласан, самар шиг арга зарласан, өнгөрсөн 5 дахь өдөр самар шиг арга төрийн албаа гэж үлдчих байгаа манай хэсгээр гэдэг. Trebuie să ne ducem la un loc. Хамгийн өндөр авсан хүний реалны зөвлөлд яамаг нь санал болгодог. Тэгэхээр энэ 8 хүрээс хамгийн өндөр авсан хүн. Хамгийн өндөр авсан хоёр хүний хэлтгүүдтэй. Тэр хоёр хүнээс л одоо сонгож шалгаулж тавилаа гэсэн үг. Тэгэхээр энэ реалны хүн шалгалтыг одоо жишээ одоо засгийн газар дүнгийн одоо байгууллагаас соёл спорт аялал жуулчлалын яамаас албан тушаалд ингэж томилж явах явц. Яг тухайн үедээ яагаад энэ шалгалтыг авдаг юм бэ? Одоо бас нэг тодорхой хэмжээний бас 1-2 жил өнгөрцсөний дараа энэ шалгалт явагдаад одоо чинь оргил гэдэг хүн тухай албан тушаалд бас 2 жил баг болчлаа гэдэг юм ясээ гарч байгаа юм. За яг ер нь бол шинжлэлийн засгийн газар байгуулагдсан. Манай шинэ яам байгуулагдсан. 3 яамнаас одоо тухайн салбарууд маань сард ирсэн. Нэр яам болж одоо бүрэлдэхүүн тогтоход бол улс өвчний талаас ашигласан. Тодорхой хэмжээний хугацаа, цаг хугацаа шаардсан асуудал байсан. Харин манай яам хайцсангүй одоогийн байдлаар мага 100 төрийн албаны шалгалт өгсөн. Төрийн жилийн албаа олгосон. Үнэхээр ажиллаж байгаа. Одоо манай төр урлагийн гүйцэтгэгч байхгүй. Ямар ч одоогор соёл урлагийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга оргил үүрэгт ажиллаа хийж байгаа гэж байна. Төсвийн мөнгө эдсэн Дөрвжгийн Эрдмийн театрын ерөнхий захирлаар сонгогдохын тулд бас үүрэгт ажиллаа өгч байгаа гэсэн мэдээллийг өөрөөс нь тодруулахыг хүссэн боловч энэ л хавга гарагт мэдээлэл хийн тим учраас өнөөдөртөө мэдээлэл өгөх боломжгүй гэсэн хариултыг бидэнд өглөө.